Promise that you'll catch me. Promise that you'll catch me. Promise that you'll catch me. За, сайн байцгаана уу манайхаан. За, тэгэхээр өнөөдрийнхөө бичлэгэн дээр та нарын бас нэг live хийж байхад бас их олон хүүхдүүд Bro Cam тоглоорой гээд бас биччихсэн байлээ. За, тэгэхээр өнөөдрийнхөө бичлэгэн дээр та нарын сайн мэдэх Bro Cam-ыг тоглох гэж байна. За, тэгэхээр би тоглоомыг яг яадгийг сайн мэдэхгүй. Тэгэхээр ямар ч хамаагүй шүү, та нарын хүсэлтээр шууд ороод ирсэн шүү, guys. За, тэгэхээр манай суваг дээр бүр 2.5% subscribe дараагүй байдаг юм байлээ. Тэгэхээр манайхаан subscribe дараад өгөөрэй гэж хүсье. За, Brook Haven маань бол нэг иймэрхүү юм шиг байна те. За, жишээ нь одоо хайр юу гэнэ одоо nails гэнэ үү? Одоо маникюр ч юм уу те. Ямар нэгэн тийм юм шиг. За, ингээд ингээд л ороод гараад те. За, энэ яагаад ингэж байна, guys? За, шат байна. За, бүгд тэр өөний хаалга байна. Пүү, энэ чи ёстой бараг ертөнц байдаг юм шүү, guys. За, тэгээ тоглоомны дууг тэгээ хаачихсан байгаа. Тэгэхгүй бол тэгээ миний хоолой тэгээд муу сонсогдоод тоглоомын дуу аймар сонсогдоод байдаг шүү, guys. Энэ юу нөө? За, мэдэхгүй байна одоо. Ямар нэг мэдэхгүй юм гарч ирээд байна манайхаан. За, энэ одоо бараг дэлгүүр юм шүү дээ манайхаан. За, нөгөө шат руугаа явж үзэх үү дээ. Пүү, энэ одоо юу вэ? Хүнс ногоо юугүй юу, guys? За, ямар ч тач нэлээн төөрдөг л байсан шиг санагдлаа. Өө, за, энэ хаалга заавал ингэж л хаагдах юм те, guys. За, ямар тач бүгдээрээ хүү, энэ одоо байшингийн дээр гараад ирсэн үгүй юу? Пүү, тийм ш манайхаан мод эдэр харагдсан. За, энд нэг байшин байна. Ороод харцгаая. 935 минут. Өө, цаг нь аймар урсан юм шүү, guys. Амьдралаас их юм байна те. Нэг дэх өдөр гэж авч байна. За, энэ бас реклам, бензин клок. А, гүйж болох юм байна, guys. Заавал ингэ яваад байхгүй тий. За, нэг хүүхэд дуулж байна, guys. За, чи надад дуул. За, тэгээд энэ хоёр чи юу явах вэ те, guys? Энэ нэг байшин дээр нь дараад үзэх үү? За, окей, би ийм байшин байшинтай болчихсон гэсэн үг, guys. Тэгэхээр энэ одоо минийх гэсэн үг үү? Энийг яаж онгойлгох юм? Үе. Яаж онгойлгох юм бэ, guys? Би нэг сайн авчаа эзтэй. Oh shit. Oh shit, guys. Өө, байшинтай болъё, guys. Brook Haven гэснээ чагт 5 ийм байшинтай болъё. Хамаагүй. За. За, guys, гоё байшинтай болчихлоо. Nice. Kyoto байна 5 чагт 5. Окей, миний байшин гэсэн үг энэ одоо. Вау, окей. Цоожил можил болно зү, guys. Энэ гэрлэн үү? За, тэгээд цоожилдог лээ, guys. За, ингээл миний байшин. Йоо, амьдралдаа ийм үнэгүй байшин авах гэж тэ, guys. Вау. За, зураг TV мивэ. За, асаачаа тэгээд бүгдээрээ суурилтаа манайхан. За, амрах. Тэгээд юу гэнэ? Аа, за, тэгээд хэвтэж болох юм байна. За, тэгээд гоё хэвтэнгээ амрах юм тий. За. За, унтлагын өрөө. Гоё emotional leader байхгүй юу, guys? Та нар сүүлийн үед иймэрхүү юм хийгээд тоглоод идэм байна, guys тий. За, энэ ямар аймар сонин болоод байна, guys. Юу вэ, guys одоо? Та нар ч одоо сүүлийн үед юу тоглоод идэм юм бэ? Би зүгээр энгийнээр байсан дээр хаа, guys. Аа, за яаж гарав нах. За, нойлын суултууртай өрөө юу? Энийг бас цоожилж болох юм байна те. Буцаад энийгээ онгойлгохын тулд ингэчих юм байна, guys. Easy. Би компьютер асахгүй юу? Асахгүй байна. Энэ бол зүгээр нэг юу юм биш үү, guys. Use computer. Аа, за, ассан өө. Мессеж. Windows үү, guys. За, би энийг ёстой шатаачих юм шүү дээ. Оройн хоолны юм шиг байна те. Гоё. За, ингээд орхичих дөө. Манай байрыг гүйцэгнүүд бүгд харцгаая. За. Энэ айл нэг иймэрхүү, манайх нэг иймэрхүү гэхээр тэгэхээр манайх арай гоё юм шүү. Энэ нэг ягаан тулгуу ягаан өнгөтэй юм байна. За энэ эзэмшигч нь болохоор ингээд guys орж болохгүй юм байна. За чагт нэг дээр худалдаж авсан байр юм шиг байна те. За үнэгүй байр байна guys. Үзэсгэлэн хийж байна те. За энийг би өөрөө цоожилж болохгүй байна. За энэ юу энэ сейф юм шиг байна те. Сейф бид нар яаж вэ? Намайг энэ ингэчлээ. За одоо үе манай байр хаячихаж байна. За бүр 79 Robux-аар байр авна гэж авч той. Үгүй юу 729 гэж авч той. VIP гэнэ тэ. За энэ удаагийн бичлэгийг тэгээд дуусгая ямар ч тач найзуудаараа тоглоход аягүй тийм боломжийн юм шиг тэ хөгжилтэй санагдаж байна. За тэгээд дараагийн бичлэгээр уулзъя. Түр зүр bye guys. Promise that you'll catch me.